Монголын спортын хөгжил ямар шатанд аяваа вэ? Спортын холбоотууд ямар ажил хийж төлөвлөж байгаа бол клубуд ба түүний зах зээл. Спорт холбоотуудын санхүүжилт юун дээр оршин тогтож байна? Спорт ба медиа. Энэ бүгдийг инсайдер ярилцлын цагаас. Сайн үзэгчтэй та бүхэн энэ өдрийн мэндийг хүргэе. Инсайдер ярилцлагын нэвтрүүлгийн маань шинэхэн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Манай энэ удаагийн нэвтрүүлгийн зочноор Монголын жижигцүүгийн албаны гүйцэтгэх захирал Болд Эрдэнэ оролцож байгаа юм. Сайн байна уу та? За сайн байна уу? Та бүхний өдрийн мэндийг хүргэе. За нэвтрүүлгийн урилга хүлээ авсандаа маш их баярлалаа. Тэгээд сүүлийн жилүүдэд жижигцэг бие спорт манай улсад эрчимтэй хөгжиж эхлээд байна. Юу нэг яг энэ хизэнэс жижигцүү гэдэг спорт Монголд орж ирсэн болоо гэдэг сүлийн ярилцлага эхлэв. За жижигцүү гэдэг спорт орж ирсэн гадна жижигцүү гэдэг одоо үг жижигцүү гэдэг соёл Монголд орж 2007 онд анх чулуу ярилдаг хэдэн бидний хэдэн залуучууд ярьж сууж гад. Ер нь кейм спорт Монгол жижигцүү гэж спорт дэлхийд хөгжиж байна. Гэтэл яг энэ ямар спорт юм гэдэггүй ямар ч жижигцүү гэдэг юм чулуугийн тэмцээнд явж чад жижигцүүг нэг тэмцээн хараад ер нь юм жижигцүүгийн спорт байдгийг спорт байдаг юм байна гэдэг 2007 онд ерөнхийдөө нэг төрийн бас байгууллагууд ч юм уу спорт шинэ спорт холбоодод үүсгэн байгуулагдаал нэг тийм үе байсан. Тэгээд бидний үеийн залууч 20-20 дэх залуучууд ингээд ерөнхийдөө энэ холбоо байгуулъя. Энэ жижигцүү спорт хөгжүүлж спорт хөгжүүлж үзье гээд. Тэрээсөө спортоо хөгжүүлээгүй анха жижигцүү спорт гэрчлэгийг хөөс юмс авч байсан. Тэгээд 2007 онд 11 сард яг жижигцүүгийн холбоо Монголд анх байгуулагдчихсан. Жижигцүүгийн талаар бас манай монголчуудын ойлголт их дутмаг байдаг юм санагддаг. Тэгээд яг ямар спорт юм бэ гэдгийг бас та нар жоохон тайлбарлаад өгөл. Жижигцүүгийн спорт бол яар одоо бусад спортуудын нэг адил нэг зорилготой хүн ам эрүүл мэндийн төлөө бүтээгдсэн юм дасгал хөдөлгөөн. Бол дээхэн үед юм зэрэгдааны зорилттой бүхэл спорт халдвааны төрлүүд бол зэрэгдааны зорилттой байсан. Одоо бол яар хүн ам яг эрүүл мэндийн төлөө байдаг юм спортуудын нэг. За тэгээ жижигцүү гэдэг маань өөрөө уугийн хатан арга зам гэсэн япон ханцтай. За тэгээ яг жудогийн өв гэцэг спорт. Яагаад жудогийн өв гэцэг спорт гэж нэг жудо барилдааны үүсгэсэн Жигоро Кана гэдэг одоо Японы одоо олимпийн нэр зүтгэлтэн, спортын нэр зүтгэлтэн ийм хүний одоо үүсгэн байгуулсан спорт анх жижигцүүгээс цохилцдог, хөшгөлдөг ийм төрлүүдний хасаад одоо хүнд аюултай гэсэн үг шүү дээ. Сайхан нийгэм ирж байгаа 900-800 оны сүүл үе. Одоо нэлээ сайхан нийгэм эхэлж ирсэн үед спорт өөрөө бие хамгаалах хурлаг гэхээс илүү цэрэгдэн зорилттой гэсэн спорт мөн өөрөө яг хүн амын эрүүл мэнд одоо хүн зөв амьдрах те ийм зүйл рүү чиглэж эхэлсэн юм уу энэ үед яг Жигоро Кана бол яг жижигцүүгээс тэр хөшгөлдөг цохилцдог ийм төрлүүдийн хасаад яг жудо гэдэг ийм агуу одоо олимпийн үзлээнт уйлцсан спортыг гаргаж ирж байсан. Тэгээ жудо 900 оны их үеэр дэлхийд даяар түгээн дэлгэрүүлэх ажил ид өрнсөн энэ үед одоо Бразилд Канагийн шимэд яг очиж исэн. Тэгээ үүнд барилцчууд анхаа жудо японочд өөрөө жудо жижигцүүг ялгадаггүй тийм нэг юм байсан 900-ны их үе. Яг барилцд бол яг энэ байдлаар хүлээж авсан. Японы жижигцүүг хэрлээ гэж хүлээж авчихсан. Тэгээ тухайн үед одоо барилцд жудо хөгжүүлэх гэж үйл ажиллагаа явуулсан. Тэгээ яг одоо өнөөдрийн энэ том спорт жижигцүүгийн загалмайс хэсгүүд болох Грэсигийн гэр бүлийнхэнд та жижигцүү гэдэг юм зааж эхэлсэн. Эхлээд жудо гэдэг юм зааж эхэлсэн. Гэхдээ жижигцүү гэдэгээр одоо ойлголтууд явагдаж эхэлж байсан. Тэгээд яг тэр Бразилийн одоо тэр Грэсигийн гэр бүлийнхэн болохоор яг жудогийн тэр одоо хүн шийдэлттэй тиймэрхүү одоо босоо орилт ихтэй шүү дээ жудо мөн өөрөө. Яг энэ зүйлүүдийг ингэ багсгаад дан хэвтэй өчг боолт иймэрхүү зүйлрүүдөө шилжүүлж ноо жижигцүү гэдэг маань энэ бол Бразилийн стайл юм аа. Бразилийн жижигцүү гэж стайл хүмүүс жижиг урсгал бий болж эхэлчихсэн тухай үедээ бол тэгээ тэр нь өнөөдрийн одоо түгэн дэлгэрсэн барилгын жижигцүүг одоо холимогтлааны төрөлдөж яригдчихээн мөн одоо хүн одоо эрүүл байх одоо ямар ч насны хүн хүчээлж болдог одоо жижигцүүхээр нэг өчөж боодог гэхэр хүмүүс айгуу тийм маш тийм рисктэй спорт гэж хардаг тийм биш ерөөсөө бүх насны хүчээлж болдог бэртлэгийнхэн нэлээд тийм баг магадлал багтай юм спорт тэгээд энэ бэлтгэл сургалтын дандаа хэвтээд өнкөрж боож хүний ерөөсөө ингэж
хаягдсан хөдөлгөөнүүдийн дата бааз, мөн одоо шинэ хөдөлгөөнүүдийг бид хөдөлгөөний дата баазуудыг нэлээд сайн сэргээж олон болгож яадаг. Үнийг одоо биелдрийн өвдөгш хүмүүжл болгох талдаа нэлээд дэлхийд өргөн тархаж байгаа. Үүний нэг тод жишээ Монголд бас ингээл хөгжиж байгаа. Яг нэг ажил хийдэг энэ залуучууд жижиг зүгээр хичээлж эхэлж байна. Өмнө та түрүүлсэн жуда бүхийн залуучууд ер нь бол жүзэцүг сонирхож хичээлж эхэлжсэн гэж. Одоо яг энэ байдал хэвээр байгаа юу? Жуда бүхийн залуучууд ер нь жүзэцүг сонирхож барилдаха болсон уу эсвэл? Одоо бол өөрчлөгдсөн, бүр төсөө өөрчлөгдсөн. 10 онд анх спортын туурданд улсын арчлалын анхны улсын тэмцээнд зохион байгуулж ирсэн. За тэр үед бол нийн үгээр ихэд одоо миний нэг одоо энэ спортынхон техникийн мэдлэг одоо оноо өг те шүүлтэн дүрмийнхэн мэдлэг нэг за нэг 70 хөвтэй ингэ тэмцээн зохион байгуулж ирсэн юм билээ. Ер нь 2015 оноос анхны клубуд байгуулагдаад ерөнхийд нь жижүүцүүгийн тамирчид залуучууд бий болоод яг энэ жижүүцүү гэдэг юм одоо өнөөдөр бол жудогийн тамирчид жижүүцүүгийн тэмцээнд орж ирээ барилдах тун хэцүү болсон. А жижүүцүүгийн яг өндөр зэрэгтэй тамирчид бий болсон. Ийм уу болсон. Тэг ямар ч сан хүмүүс харахад бол өмсгөл барилдаан нийлэн төстэйд харагддаг. Гэсэн хэдий ч яг дотор нэг мэрэгжлийн усуудын хооронд бол мэрэгжлийн техник ур чадрын хувьд бол бас асар өндөр зөрөөг байсан. Тэгэхээр ер нь холбоо яг хэдэн онд хэдэн гишүүнтэй яаж байгуулагдчихсан бэ? 2007 онд анх байгуулагдж одоо тамирчингүү одоо жижигцэг өөрсдөө ч мэдэхгүй юм холбоо анх байгуулж ялла шүү дээ. Тэгээд айгуу сонио. Хүн ч угн юм эхлүүлчээ дараа нь ингээл хэрэлж байгуулдаг шүү дээ. Ийм сонин ийм түүх байдгийг манай холбоо. Тэгээд 10 оноос улс орон тэмцээн яваад үйл ажиллагаа эхэлсэн. Одоо өнөөдөр Монголын жижигцэг холбоо бол яг одоо өөрөнгөс тогтсон дүрмтэй. Одоо өдөр зөвлийн 13 гишүүнтэй. За 5 дэдрэг гэлгчтэй. 1 эрг гэлгчтэй. Тэгээ алт мөнгө гишүүдтэй ийм үйл ажиллагаа явуулдаг. За алт мөнгө гишүүд маань одоо ямар нэг татвар нөө холбоо нь холбоо гэдэг нь өөрөө санхүүгийн асуудал байж идэг тий. Тэр зэрэг ч юм уу. Ингээ тодорхой холбооны өөр ингэсэн дүрмүүдтэй ингээ явуулж юм. Ер нь танаа холбоо нь хариалттай байдаг жижигцүүгээр хичээлж байгаа хичтэн залуучууд юм уу? Яг тийм тодорхой ч юм уу тоо байдаг уу? Яг нарийн тоо байхгүй одоо нөө тахаш гэдэг чинь өдрөөс өдөрт мөн нэмэгдээ ингээ явж байгаа. Тэгээ ямарчсан ол юм маань одоо бид Улаанбаатартаа эхний ээлжинд маш олон клубуд хүүхэд залуучууд ялангуяа ажил хийдэг одоо 30-аас насны хүмүүсийн итгэвтэй үеийнхэн нийгмийн итгэвтэй үеийнхэн бол яг нэг жижигцүүг спорт төрлөөр сонирхож эхэлж байгаа. Гадны татны юмнууд нэлээд үзэж орж ирж байна. Мөн Монголд хийж байгаа одоо юм анлайд болсон залуучуудыг хараад нэлээд орж ирж байгаа гэдэм. Ер нь нэг жижигцүү гэдэг үг, жижигцүү гэдэг спортыг нэ олимпиадын төрлөөс нь айгүй хүмүүс хардаг. Олимпиадын тамирч тэгээд доод талд ийм өндөр зэрэг жижигцүүгийн тамирч байгаад хахаар хүнд спорт мөр санагддаг. Оноо зөв энгийн усуд хийгээд ингээ нийгэмд ингээ тархаад эхэлтээр хүн болго сонирхож эхэлж байна. Тэгээд клубуд академиуд нэгдэх юм шаардлагууд нэлээд өндөр тавигдж Улаанбаатар. Тэгээд тэрний шатраатай клубуд академиуд нэгдэж байгаа. Бас үүний хамгийн сүүлийн улсын орчлон тэмцээнд одоо яг тэмцээнд орсон нийт 800 хүн тэмцээнд орсон. Энэ тоо бол өнгөрсөн жилээс 200 тоогоор нэмэгдсэн юм үзүүлэлтэй байна. Тэгээд ямар ч жилээс жилд тамирчид хичээлчин тоо бол нэмэгдэж байгаа. Нийт мас авч үзэхэд бол баггүй байгаас ингээм хамраад та түрүүс тахаш ингээ өдөөс өдөрт нэмэгдэж байгаа гэж байна. Эдгээр сонирхох хичээлх сонирхолтой залуучуудыг хүлээж авах клубүүд юу нэр ангалтай байна. Ямар ч анхаад 2015 онд ер нь спорт хөгжүүлэн ингээ гэдгэл миний бодлоор бол ерөөсөө өөр юм гэсэн гэр орон тоолох хэвээр байлээ. Тэгээд спорт хөгжүүлэн 15 он хүртэл бол ингээл 5 жил тэмцээн оролдоонд ороод тамирч бий болгоод яваад байдаг. Энд дэндөө ч бэлтгэлээгээл яваад байдаг. А тэгэх тэнд бол нэг хөгжил бол харагдаагүй. 15 онд бас спорт тайртай юм оо нэвэр оо Гаруда гэдэг та Монголын анхны актив гэж хэлж болно. Тэгээд анхны актив байгуулагдсан одоо төмөөгч болоход байрладаг. Энэ активд байгуулагдж одоо жижигсүүгээр хичээлдэг хөг залуус маань өөрөнгөс гэр ордоо болсон. За эндээс бол жижигсүүгийн Монголын жижигсүүгийн хөгжлийн хурд бол нэлээд хурдтай явж эхэлсэн. Одоо тамирчны хөгжил нь хурдтай явж эхэлсэн. Өдөр болгон бэлтгэл хийдэг болсон. Өөрөнгөс тухтай заалан тий. Одоо ингээд цаг нарт баригдахгүй бэлтгэл хийц гэдэг болсон. Америк нэгдсэн улстай одоо Сан Франциско, Беркли хотод одоо Калифорнижин Беркли хотод одоо Раскриси Беркли салбарыг ажилуулдаг Дэвид Калхан гэдэг одоо Монголын жижигцүүгийн спортууд бол маш том өрнгөр урт хийсэн юм одоо бид Америк чухал тэнд нэг клуб бэлтгэл хийдэг гэсэн. Одоо би бас оноо бүснүүдтэй бас тэрүүнээс авч ирсэн. Тэгээд тэр хүн Монголын зөвлөлд манай дэдрэг гэлгчээр одоо өнгөрсөн жилээс хойш ажиллаж эхэлж байгаа. Тэгээд дэдрэг гэлгчд ажлынхаа хүрээнд 7 буудалтай клуб нээсэн. Энэ клуб маань өөрийнхөө академийн салбараа байгуулсан гэж ойлгож байна. Тэгээд Ralph Gracie Mongolia гэдэг академид одоо 7 буудалт байгуулсан. Ер нь хотын захаар клуб спортер хичээлэх нэг клуб юмнууд айгүй тутамг байдаг. Энэ талаас Монголын
жижигцгийн холбооны хамт олон бол нэлээд ажилласан. Тэгээд сонгоцод олон бодлоо сонгосон. Тэгээд Улан бодод тэнд бол нөө амьдралын болцоо та хотын төв рүү орох боломжгүй дээ. А бэлгийн сургалт их спортор хичээл боломж ийм хөвгөд зориулж үн төлбөргүй. Одоо бүх санхүүгийн асуудлын бол одоо манай Дэвид Калхан хариуцгаа ингээд шинэ клуб тэнд байгуулсан. Одоо тэнд маш гол хөвгөд одоо амжилт нь бол маш хурдан гаж ирж байгаа. Одоо энэ жил улсын аварч тавьсан. А 24 тамирчин орсноос 10 гаруй медаль авсан. Маш өндөр амжилт үзүүлээд одоо жил гарынгийн хугацаанд маш хурдтай гарч. Тэгээд ер нь нэг тамирчин гаргах бааз тэнд байгаа болов уу бид харсан. Ямар ч юм тэгээд Махибис компантайгаа хамтарч бас 5 шурлаг клуб нэг гэж байгаа. Одоо манай үндэсний үйлдвэрүүд бас нэлээд спорт хөгжиж байгаа юм руу нэлээд бас ингэж байгаа дэмжиж ажиллаж байгаа. Одоо манай Джимо Бал компани гэдэг юм уу үндэсний үйлдвэрт нэмж. Тэгээд бас энэ зайсанд бас салбараа нэг гэж байгаа. Зайсанд А салбараа нэгч одоо хөл хөрөөгээд анзар асуудлууд байна. Тэг ямар ч юм хотод төлөвлөнг Улаанбаатар хангах юм уднаас юмнууд хийж байгаа. Тэгээ Сэлэнг аймагт клуб байгаа. Өдөр нутг гэх анхны клуб Сэлэнг аймагт. За хоёр дахь нь Дорногов аймагт байгуулагдсан. Дорногов аймагт маш хурдтай яг энэ хотын менежмент маркетингаар явж байгаа. Маш одоо гоё залуучууд бас яг ажил хэрэг хийдэг юм. Мэргэжлийн бас тэгцэрнэ спортоор оноо. Спортын өөрийнхөө биелдэр хөгжүүлэх хэрэглүүрээ жижигцүүгээ сонгоцсон. Энэ дасгал хөдөлгөөнийг сонгоцсон. Ийм залуучууд яг тэр спорт аягүй байгаад байгаа. Тэгээд удахгүй бас өмнө гоо Эрдэнэт салбар нэгдэх гээд үйл ажиллагаа хөрн бүрхэд юм болсон явж байгаа. Тантай уулзч байгаа учраас нэг зүйлийн талаар ярихгүй өнгөрч ус болохгүй. Өнгөрсөн жил Монгол улсад жижигцгийн Азийн аварга шатралх тэмцээн тун амжилттай болж өндөрлөө. Тэмцээн ч их сайхан болсон баяр үргэ. Баярлалаа. Аа. За тэмцээний талаар. Тий, Азийн аварга шатралруу тэмцээн Монгол гой төвхтө ирсэн л дээ. Бас энэ ерөнхийдөө энэ спорт холбоодууд нэг 400 гаруй хүнтэй, тэм 500 шахам хүнтэй ийм тэмцээнийг эх орондоо авах гэдэг бол том өрсөлдөө. Яагаад өрсөлдөө байх вэ гэхээр 500 хүнийг эх орондоо авчир хөрөнгө оруулалт гэдэг бол том зүйл л дээ. Хүн онд Монгол Улсын ерөнхийлөгч Шалмагийн Батлах Ивэлдор Азийн хүүхдийн наадмууд Азийн хүүхдийн наадам гэж спортын том наадам Монголд зохион байгуулагдахаар тухайд болж ирсэн. За тэгээд тэр нь жижигцэг спорт аль бизнес хөтөлбөрт орцсон. Тэгээ Монголд болох болсон. Тэгээ Азийн жижигцэг холбооных нь нэлээд бидэнд анхаарал тавьж эхэлсэн. Монголд одоо ийм тэмцээн болох гэж та нар маш их ажиллаж шүүнэ тэрэг. Аваа тэгэлгүй яах вэ? Тэнгүүт бид өмнө жил нь тэгвэл Азийн аваргыг авъя. Гэдэг том лобби бол 22 тэмцээн байсан. Тайван солонгосчууд бол бид санхүүгийн асуудлыг бүрэн шийднэ, буудлын янзлана, байр хоолын даанч гэдэг юм уу том том амлалтууд хийжсэн. Бид бол тийм хийж чадахгүй. Миний бодлол ерөөсөө тэмцээн уралдаан гэдэг бол нэг эрсэлгүй байх хэвээр тийм ээ эдийн засгийн эрсэлгүй байх хэвээр. За хоёрт маш том хөгжлийг Монгол эх орон тавьчих ийм зүйл байх хэвээр гэж би өөрөө хатуу барин талтхгүй. Тэгээд ямар ч 20 оны Монгол тэмцээн болно. Бид тэмцээнийг зохион байгуулах чадна. Улс бид нэг дэмжих бах. Тэг ямар ч зэн зохион байгуулах чадна. Ирэх онд 20 тэмцээнийг Монголд жижигцүүг 22 тэмцээн дээр Азийн хүүхд наадамд жижигцүүг лаг байлгыг гэж бодож байгаа. 19 оны Азийн аварга Монголд өчгөө. Гэдэг юм ийм Азийн холбооны хурал дээр ирсэн. Тэгээд сонгож чадвар бол тодорхой бохс хугацаар хойшилсан. Тэг ярьж байгаа тусаа албаны төлөөлөгчд нь Монголд ирсэн, олон улсын төлөөлөгчдүүд ирсэн. Тэгээр ихэд 22-ийн зохион байгуулах албаныхантай уулзсан, тэмцээний цаалт талбайгаа үзсэн, албаныхны үйл ажиллагаа, чадан бүх юмыг судалсан. Тэгээд 19 оны Азийн аваргын Монголд зохион байгуулах эрхийг өгсөн. Маш гоё амжилт таавсан тэгээд. Тэгээд бид тэмцээний зохион байгуулах ажлаа эрхсэн. Улс төр боловсрол ажиллагаа яамнаас төрийн нэмэлт бас үзүүлсэн. Бидэнд 87 гаруй сая төгрөний дэмжлэг үзүүлсэн. Тэгээд тэмцээн маань өөрөө бол одоо нэг үгээр яах вэ? 257 сая төгрөний өртөгтэй тэмцээн болсон. За Монгол бид тухай ууд Монголд тэмцээн зохион байгуулах гэдгийг эдийн засгийн тооцоол ямар байдгийг эдийн засгийн тооцоолын баг авч ажиллаж үзсэн. Мэргэжлэнгүүд тухай ууд авч нэлээд том том мэргэжлийн багуудыг авч одоо телевиз хэд SBS телевизийг яг тэр чигээр нь авч ажиллаж ирсэн. Өөрсөнд нь шууд дамжиж бүх юм ин даадаг. А мөн Монголын үндэсний телевизээ ажиллаж ирсэн. За тэгээд нөө сошиал медиагийн баг тустай байсан. За тэгэл бусад нөө информашн бүх юмнуудын баг маркетинг баг бүгд анд мэрэгжил усад багууд авч ажилласан. Үүгээр нэлээд бас нэлээд онцлог ийм тэмцээн болсон. А санхүүгийн зар нэлээд өндөр зардалтай гарсан. Гэсэн хэдий ч эдийн засгийн тооцоол бол Монгол руу 1 тэрбум гарангийн ийм орлоготой юм тэмцээн болсон байлээ. Энэ бол зүгээр Монголын эдийн засгт орж байгаа орлого хэн рүү одоо Бат Оржин Карманд орж байна тий. Зөвхөн буудлын салбарт өгөхөд бид 300 гаруй сая төгрөгийн өрөнгө оруулалт хийсэн байлээ. 424 орн нийт 30 орны оролцоотой 24 орн тамирчтай авчирсан.
400 гаруй тамирчид оролцсон. Ийм гоё тэмцээн болсон. Тэгээд үүгээрээ Монголын жижиг хол Азийн холбоонд нэлээд гоё байр суурьад одоо түрүүн хэлсэн шүү дээ. Сонгол бид 5-11 хорооныхын 5 хороонд одоо гишүүнчлэлтэй болцсон. Нэг дэдрэг хэрэгчтэй болцсон. Тэгээд ямар ч сан Азийн холбоонд нэлээд том дүн авсан. Энэ тэмцээн зохион байгуулсан. Нэлээд чадамжтай холбоо гэдэг нь нэлээд дүн авж ингэж ажилласан. Тэгээд ямар ч одоо энэ онд 9 сард бас ерөнхийлөгчдийн одоо 22 Азийн наадам нь болоод кэнслэгдээд 20 оноо Green Games уу одоо залуучдын ногоон наадам гэдэг нэлээд нэгдсэн үндэсний байгууллагын тогтвортой хөгжлийн хүрээнд нэлээд гоё тийм наадам Монголд болох гэж байгаа. Энэ наадам жижигцүү манаас орцсон ингэ явж байгаа. Энэ наадамдаар бас нэлээд Азийн жижигцүү холбоо олонсын холбоо хүртэл нэлээд анхаарал хандуулж ингэж ажиллаж байгаа. Та түрүү хэлсэн. Ер нь холбооны санхүүжилт яаж бүрдэж байна? Нэг зүйл асуух гэсэн. Түрүү 13 удирдах зөвлөлийн гишүүн байдаг гэсэнтэй. Жудо, бүх, бокс, чөлөөт гэдэг энэ том спортуудын удирдах зөвлөлийн гишүүд ерөнхийдөө холбоонд өөрсдөө хандив өргөх маягаар ингэж холбооныхоо санхүүжилтийг бас доктортой байлгаж явуудаг. Танай холбоо. Энэ бол нэг нугаадах зүйл биш. Тэгээ ямар ч сан холбооны спорт хөгжүүлнэ гэдэг маань яарахгүй на санхүү гэдэг нэлийн том зүйл одоо ингээд 13 жил энэний төлөө тархан гашлахж энэний төлөө л бужигнж байна шүү манай хамт олон. Тэгээд ямар ч сан Монголын жижигцүүгийн холбооны гол юм бол удирц зөвлөл бол бос толбод нэлээ зарим холбоод удирц зөвлөлүүд нэлээ тийм одоо ус ул байдаг. А гэсэн Монголын манай холбооны хувьд бол удирц зөвлөл ямар нэгэн тийм мөнгөний татаас байдгүй манайх. Спорт гонтлоо явна, ажиллана ингэсэн бүр чингэрмэлцэлтэй юм залуучууд байдаг. А манай удирц зөвлөлд яг одоо энэ тамирчдаас байж байгаа, шүүхтээсээ байж байгаа тийм клубүүдийн төлөөлөөс байж байгаа, мөн одоо спортны мэрэгжлийн бүх юм тус юм удирц зөвлөж байгаа. А тэр бол мөнгө биш, мөнгө босгох үйл ажиллагаа ч юм уу, спорт хөгжүүлэх үйл ажиллагаа бодлого барьдаг газар гэх юм уу тийм. Ийм за манай санхүүжилт бол яарахгүй одоо дэдрэнгүйлэгчлүүд байдаг. А дэдрэнгүйлэгчлүүд маань бас нөө мөнгийг бол одоо мөнгө хэлбэрээр биш. Аа зүгээр бусад спорт хөгжүүлэх хэлбэр одоо жишээ нь манай ихэнх дэдүүд бол одоо ингээд клуб өөрсдөө байгуулсан. Тэр клубын санхүүжилт бүх юм хариуцаад ингээд хөгжөө одоо дунгагийн төмөнд л дэдрэнг хэрэгчтэй хөвдөл одоо Мондай клубыг хариуцсан явж байгаа. Дэвид талхаан дэдрэнг хэрэгчтэй хөвдөл одоо тэр долоон буудалдах клубыг хариуцсан. Бадрах дэдрэнг хэрэгчтэй хөвдөл одоо тэр юу хариуцсан? Селингийн хариуцсан явж байгаа. Одоо Чин зөрөх дэдрэнг хэрэгчтэй хөвдөл ингээд ч юм. Ингээ ерөнхийдөө ингээд ажил харагдгана бий болох хэвээр гэдэг юм дээр одорцол үндэ харагддаг. Мөнгө одоо орж байгаа санхүүжилт бүгд ил тод ийм байх гэдэг тал дээр нийлээ бодлого бардаг. Тэгээд өөр дэдрэнгэлэгчд гадна би одоо алтан мөнгөн гişүүд гэж байдаг. Одоо Монголын жижиг холбоод 4 алтан гişүнтэй. За нийлээ олон мөнгөн гişүнтэй. А тэдний маань тодорхой хэмжээний бол жилийн татвар төлдөг. А тэнд бол одоо бизнес эрхэлдэг одоо ингээд бизнес эрхэлдэг залуучууд те одоо холбоогоор дамжуулдаг одоо бүтээгдэхүүн сурталчилж байдığım юм уу эсвэл холбоонд сайн дураараач байдığım юм уу те Монголын спорт гэдэг ба тийм үндэсрэг компаниудаас одоо Gym Mobile-аас ахгуулаад ч юм уу ингээд ерөөсөө сэтгэлээрээ бүх юмд оролцож байдаг юм компани. Яг ийм компаниудын улсууд даалтан гişүүн мөнгөн гişүүн даалтан гişүүн мөнгөн гişүүн маань мөнгө өгөхөөс гадна тэр тодорхой мөнгөнд татваруудтай а тэрэндээ буцаагаад яг холбоо тэр хэмжээнийх нь үйлчлэгийг хийж өгч байдаг. Одоо жишээ нь одоо алтан гişүүдийн гэр бүлээр Монголын бүх клубүүдэд үнэгүй хичээлэх хэрэгтэй ч байдığım юм тийм үү? Нэг жишээ. Аа мөн тэмцээн уралдаанд нэг удаа ахалж явах хэрэгтэй ч байдığım юм уу? Тэгэл компанийн сурчлага тийм том тэмцээнүүдэд ямар нэг хэмжээ байх хэрэгтэй ч байдığım юм. Тэгээс ийм бодлогод барьсан санхүүжилтээ ингэж босгож яв. Гэхдээ нэг тийм том санхүүжилт босгоод байдаг бас ийм холбоо биш. Гэхдээ ямар ч зэн одоо болгоол ямар ч зэн болгоод ямар ч зэн спортод ороод ирсэн тэр санхүүжилт өгдөг нэг хүн дуртад юм өгж байгаа зүйл биш шүү дээ тийм илүү гарсандаа өгж байгаа биш хүн өөрөө зовж олж байгаа бизнес хийж байгаа тийм ингэж олж байгаа зүйлийг маш үрэшгтэйгээр зарцуул тэр хүнд одоо кафтер үлэх гэж ярих юм уу тийм хүн мөнгө төлөв юм аа хамттай юм авчаа тийм мөнгийг мартдаг шүү дээ яг тэр хэмжээнд үйлчлэгээ үзүүлэхээс аа гэж бодож байгаа манай хамт олон жүжигчгийн шигшээ баг гэж байдаг бах тийм ээ ер нь шигшээ багийн тамирчи шигшээ баг жил дүүрэн хичнээн удаа гадаад руу тэмцээнд явдаг. Нилээ их харагддаг. За, жижигсүгийн шигшээ баг маань ерөнхийдөө Гарудад дээр төлөвөрч явдаг. Гаруда анхны одоо Гаруда клуб дээр актем дээр төлөвөрч бэлтгэл сургалтанд явдаг. Ямар ч сан ноооныхоо улсын аварч тэмцээнээс шалгарсан одоо өндөр зэрэгтэй бүстэй ийм тамирчтай одоо ингэж багцааж бөгнөж одоо ингэж тэмцээн уралдаанд явдаг. Тэгээд ямар ч сан төдөн өдөн тэмцээн гэх юм яа албаас оролцдог одоо Абу Дабид болдог одоо World Pro-ийн дэлхийн аварч тэмцээн байна. Америкт одоо мэрэгжлийн
одоо мөн дэлхийн урсгал тэмцээн байна гэдэг юм. Ингээд нэг жил тоомтой одоо том хэдэн тэмцээнд бол заавал гээд заавалч яг аль байсаар оролцдог. Тэгээд мөн Азийн урсгал бол тэмцээн. Аль байсаар ингэж олбооныхоо гишүүний үүргээр очиод юм заавал оролцох хэрэгтэй тэмцээнүүд. Мөн за оролцохгүй байх арга байдаг байхгүй наа. Ранки оноо өгдөг. Очихгүй бол оноо ранк нь хойшилчихгүй гэдэг. Дараагийн тэмцээн сонгож оруулалт юм уу? Элдвэн юм да. Бас ингэ хоцрох иймэрхүү зүйл үүдэг. Тэгээд уна жижигцгийн холбоо бол ерөнхийдөө энэ тогтмол оролцох хэдэн тэмцээнтэй. Жилдээ нэг 15-аас 19 өнгөрсөн жил 19 тэмцээнд гадаад яв 19 тэмцээнд оролцсон байлээ. Тэгээд бид хамгийн өргөн бүрэлдэхүүнт оролцдог тэмцээн бол яг Абу Даби Вьетнам болдог. Өлхөр урсгал тэмцээн сүүлийн хэдэн жил болж байна. Тэм тэмцээн өнгөрсөн жилээр 70 гаруй хүний бүрэлдэхүүнт оролцсон. Ер нь нэг ийм бүрэлдэхүүнтэй нэг тэмцээнд ордог спорт холбоо ховор бах. Та түрүү нөгөө нэг олимпийн төрөлд ордог цойд нь спортод төрцөх дэмждэг гэж хэлсэн. Маань төвтрүүлэхт орсон олон хүмүүс яг энэ асуултан дээр хян зэн зэр хариулсан байдаг. Таны хариултыг сонсхийг хүссэн. Ер нь бол энэ олимпийн төрөлд ордог чөлөөт жудо одоо бокс ч гэдэг юм аа. Тэгээ энэ том спортлог гэдэг энэ спортуудаа дэмжих зүг юм уу буруу юм уу? Тэгээд бус спортуудаа сарах хэрэгтэй юм уу үгүй юм уу? Төрцсгээс. Бид юу болоо шүү дээ. Ер ихэд олимпийн алтан медаль ийм юм нэтлээ нилээ өөрсөлдлөө шүү дээ. Медаль хэрэгтэй, медаль чухал гэж. Одоо нийгэм өөрөө бас яг хөгжингөө орнуудын өрөө орж ийн л да. Тэр ихэд нэг хүн амын мас, хүн амын эрүүл мэндэл явж байгаа спорт. Яах гэж улс орон спортыг хөгжүүлдэг юм. Ярууст хүн амын эрүүл байх, хүн амын биелдрийн өвдөгш хөгжлийг олгодог ганц үл чинь спорт дасгал хөдөлгөн юм ба шүү дээ. Яг энэ нийтлээ улс орны одоо бодлого, бид нэр судлан газрынхаа спортын одоо чигшүүн барьдаг тийм газруудын бодлого бол явагдчихэд хөгжлөлт орнууд юм. А Монгол бол одоо тэр олимпийн алтыг аваад үцсэн. Олимпийн бүх медаль авж үзээгүй медаль бол Монголд байхгүй. Ямар ч зүйл одоо тэр олимпийн медаль авснаар үнэхээр одоо хүн спортод хайртай, дуртай, тийм гоё зүйлүүд бол маш их гарсан. Гэсэж бид энэ дахиад энэ олимпийн алт мөн гэдэг бид хэрэгтэй ягаад гэвэл хүүхдийн хүсэл зориг, хүсэл мөрөөдөл гэдэг зүйл бол маш гоё зүйл шүү дээ. Тэрээс хүүхэд бол тийм юм харж ийж хүсч хүмрөөдөж спортоор хичээлэх уур амьсгалууд нь бий болж байдаг. Хүүхдүүд тийм спортоор тэгж хүмүүжиж эхлэх нь гэдэг бол түрүүний ярьжсэн бас л хүн амын эрүүл мэнд, хүн амын одоо бие биетрийн өвдөгш хүмүүжил хөгжилтэй салшгүй бодцвол. Тийм учраас энэ олимпийн төрлүүдийг дэмжих нь зүг усны асуудал. Гэсэж яг нийгмийн масс амарч байгаа энэ олон спортууд нэг зорилготой явж байгаа шүү дээ. Яг л Монгол хүн, Монгол хүний өвдөгш хүмүүжил бие биетрийн төлөө явж байгаа ийм зүйлүүд шүү дээ. Яг энийг зүйлийг орхигдуулахгүй бас ийм бодлогууд баг том гэлтгүй лээ. Ийм бодлогууд шатраатай юмнууд бол явагдах шүү. За хоёул нэвтрүүлгийн цаг маань өрөнд дуусах гэж байна. Тэгээд мэдээж дэлхийн аварга гэх том тэмцээнд бол та бүхнийг хүлээж байгаа юм байна. Яг энэ Азийн аварга шалруулах тэмцээн шиг ийм тэмцээн Монгол зохион байгуулах төлөвлөгөө ч юм уу өөр зүйл өрөнд хитийн төлөвлөгөө байгаа бол ер нь жүжигчүүд албаны ирээдүйн төлөвлөгөөний талаар ярьж хоёул нэвтрүүлгээ дуусгах. Тийм бид одоо тэмцээн уралдаан бид Азийн аварга тэмцээнд зохион байгуулж үтсэн. Тэгээд мэдээж дэлхийн аварга шалруулах авна гэдэг бодол бидэнд бол байгаа. Тэг ямар ч сан энэ бол одоо сүүлийн 3 жилийн дотор бол энэ зүйл бол эрэгдэхгүй. А бид бол албаа бол юу ярьж байгаа нөхөр одоо Улаанбаатар хорог олон улсын нэвтрүүлэг дөрөвдүгээр дан зохион байгуул. Төрөнд спорт аяж утга хөгжиж энэ тэмцээний нэг нэлийн тийм брэндлэг хүмүүс юмс очихыг хүсдэг тий. Бас оролцохыг хүсчихсэн, Монгол орныг үзчихсэн, хажуугаар дээр тэмцээний нэг барилдчихсан яг гэдэг имийг бий болох үднээс энэ тэмцээний нэлийн одоо өргөжүүлэх, чанаржуулах эндэр нэлээд бодлого орж ажиллаж байгаа. Тэг ямар ч Улаанбаатарт энэ олон улсын тэмцээн жил болгон болдог ийм зүйлийг бол байлгана. Мөн одоо дэлхийн аваргаас өөр одоо грин геймс гэдэг юм уу том тоглолтуудад тэмцээний оролцуулт Монгол олон улсын тэмцээний олон болох тал дээр нэлээ. Тэг ямар л боломж вэ тэр боломж цар үргэлж ашиглаж ажиллана. Тэгээд ямар ч Улаанбаатар олон улсын тэмцээн дээр нэлээд том бодлого спорт аялж үйлчил хажуугаар нэлээд том зүйл зэрэг нэг зүйл одоо дэлхийн одоо тэр World Rank олгодог ийм тэмцээнийх нь нэг болгоцсон. Ямар ч юм Монгол Улаанбаатар хороод орсон гадаадын тамирт бол дэлхийн чансааны оноо авах ийм гоё зүйл болсон. Тэгээд энэ жил бас төрөөс энэ тэмцээнийг дэмжиж гисэн одоо анхны тийм саналаа авсан. Маш баяртай байна. Тэгээд төр маань бас ингээд дөрөвдүгээр тэмцээн дээр дэмжлэг орж ирж байгаа маш баяртай. Бид 3 жил зохион байгуулсан. Ингээд төрөөс багч гисэн дэмжлэг аваад эхэлчихвэл бид бас тэмцээний улам бас гоё болох талаар одоо гоё сайхан дээ. Ийм болох талаар улсаас сурчлах талаар нэлээм бас өнөд хийж ажиллаж байгаа. Тэгээд ямар ч зайсан хилд өөр спортын бис цаалдаг тэмцээж үзэх гэж байгаа. Тэгээд SBS телевиз энэ зүйл утга бас нэлээ хамтарч ажиллахад нэлээ мөнд бий байгаа. Тэгээд ямар ч энэ жилийн Улаанбаатар хороо 7 сарын 8-9 наадмын өмнө болж байгаа. Бид наадмын өмнө болгох үзэж байгаа маань наадамтайгаа нэг холбоод зүйл спорт ажиллаж ямар байх нь талаар нэг
тест хийж үзэх гэж байгаа. Наадмын өмнө хийгээд үнэхээр гоё байх юм бол яг энэ өдрүүдэд тогтмол болгоно. А биш яг юм бид нараг 8 сарыг нэлээд бас 8 сард хийж үзсэн, 10 сард хийж үзсэн, 9 сард хийж үзсэн. Ямар ч зэнгэ сонгож бод аль нь тохиромжтой вэ гэдгээ үзэх гэж байгаа. Тэмээс тавтах Улаанбаатар олонсын тэмцээн бол за магадчгүй Улаанбаатар нийслэлтэйгээ холбогдсон. Нийслэлийн нэлээд гоё юм сууршмал тэмцээн бий болох гэж бодож байгаа. Ер нь гэдэг Монголын тэмцээн сууршмал болгон гэдэг бол маш том зүйл. Одоо сууршмал болох гэдэг тэмцээн цөөхөн байна шүү дээ. Гоё жулогийн Чингис хаан гран при гэдэг айгуу гоё тэмцээн суушаад эхэлж ирсэн. Тэгээ улс төр нь орсон юм уу юу нэрсэн ингээд паг болсон. Ийм том юмний бүр ингээд Чингис хаан гран при гэдэг маш гоё ийм зах зээл бий болжсэн тэгээ зогсцсон. За магадгүй үргэлжлэх байх. Гэдэг чим ингээд нэг тогт юмыг тогтмолжуулаад ингээд яваа нэг яаж хийж байгаа 5 16 10 жил ингээд тогтмолжуулчихвол юм бол явчих юм болов уу гэж хараад байгаа шүү дээ. За нэвтрүүлгийн урилга хүлээ авч сонирхолтой яриа өрнөөсөн танд баярлалаа. Танай холбооны цаашдын ажил үстэс өндөр амжилт хүсье. За та бүхэн тусан хөш баярлалаа. Сайхан өрнөлөө. За ингээд үзэгчдээ инсайдер ярилцлагын нэвтрүүлэг байлаа. Монголын жүжигчийн холбооны гүйцэтгэх захирал ноён Болдэрд өнөөдрийн нэвтрүүлгийн манд зочин амьд заларсан юм. Ингээд дараагийн дугаар эргээд дууслаа түр яаж таа. Монголын спортын хөгжил ямар шатанд аяваа вэ? Спортын холбоодууд ямар ажил хийж төлөвлөж байгаа бол клубуд ба түүний зах зээл. Спорт холбоодуудын санхүүжилт юун дээр оршинох гэж байна? Спорт ба медиа. Энэ бүгдийг инсайдер ярилцлагын цагаас